Монголын төрийн зэргийн зүтгэлтэн Ардын зэрэг Ардын намын гүнцлэн байгууллагч 1921 оны хувьсгалын удирдгчдийн нэг жанжид амдны сквадрийн мэдлсэний 130 жилийн ойн өдр төр тохож байна. Төрсөн өдрөр нь түүний өвг дорсхлыг музейд хадгалагдаж байгаа үзмөр эд төлхөөрн баримтчулан тусгаа үзвсгэлэн дэлгэн олон нийтэд толилуулдаг уламжлалта. Монголын үндэсний мөсень сан хөмрөгт түүнтэй холбоотой эд өлгийн цуглуулгын тодорхой хэсгийг эзэлдэг. Энэ удаагийн үзэсгэлэнд дэлгэгдэж байгаа бүтээлүүдийн дотор Урд өмнөний ооны хүртэл болоогүй сонирхолтой ховор бүтээлүүдч олон байгаа юм аа. Үзэгчлэн энэ сарын 13-ны хүртэл олон эдтэд нээлттэй байх юм аа. Төрсхурлын <coughs> ер нь бүх төрлийг хамарсан бүтээлүүд тавигдчих, уран зург байна, манай Монголын үндэсний уран зург байна, Монгол зурэг, баримэл байна, чимэгллийн урлаг, за чимэгллийн урлагийн дотор уран хатган бол сэлбэр, дархан За мөн одоо холимог техник тий янзүрийн одоо материалаар хослуул бүтээсэн их олон одоо сайхан бүтээлүүд байна. А гэхдээ одоо зай багтамжаасаа болоод бас одоо 50% нь өсөгчтэй дэлгэдэж ийн гэж одоо ярьж ийн л та. Тэгэхээр эндээс бид нар одоо маш сайхан одоо хуучныхаа маэстрүүдийн урд өмнө харж байгааг ү тийм эх сонирхолтой одоо олон бүтээлүүдийг харсантаа миний хувьд бол маш их баяртай байна. Ядамсүрэн гоо бас бүтээлүүд тавигдсан байна. Тэр ядамсүрэн гоо одоо ногоон дээлтэй юу Сүхбаатар хүү тийм ээ. Тэгээ энэ дээр бол одоо ядам сүрэнгийн судалгаа хийж ягаад тэр Сүхбаатар жанжины одоо дүү долхор гэж хүнийг өргөж авсан хишигт гэж хүнтэй уулзаад тэгээд ямар хөө хөктөөс тэг юм л нилийн одоо сайн лаавч асууж байгаа тэр ногоон айлын мөд ээлнэс салдггүй тэгээд одоо бүсэндээ дандаа зоос тэр хонх зүгэд явдаг байсан гэдгээр ямар одоо үзэсгэлтэй байсан хөртлө одоо судалсны үндсэн дээр тэр монгол гэрийн дэргэд алсыг хараад бодлохид суужгаа одоо бяцхан бүгөөэж иж асар ихэн бодцсон суужгаа ийм дүрийг одоо бүтээсэн бас их сонирхолтой байлаа. За мөн одоо манай ардын зураач гомс сүрэнгойн шин төрөө эзэд ирлээ гэж одоо алтартай бүтээл тимэнг монгол зургийн харгаар бүтээсэн. Тэгээд энэ тэр зохиомж нь хөртлөс их өвөрмөц. Ус өнцгтний хөвс яг шийдвэрлсэн дайм байлдааны цагт бүх зэргийн жанжин зүхватар ард түмний дунд өндөр нэр хүнд алдартай байж ардчлсон чиг ирхмэлж байсан гэж үздэг. Жанжин тамдны зүхватар төрөлх урлагийн бүтээлд мөнхөрсөн сдэв төвөгслөнд олон сонирхолтой бүтээлүүд байлаа. Жишээ нь төрөн шаналтаа ардын зураач ядам сүрнгийн зүхватийн баг нас төрөн шаналт ардын зураач одонгийн ардын журамт зэрэг хүрээнд орж ирсэн юм. Монгол улсын уран хатгамалч Церенхүүгийн Сүхватар хатгамал зэрэг бүтээлүүдийг сонирхож үзэх боломжтой юм аа.